нууцчтай өндөрхан мэдээллийн хөтөлбөрийн лавга гэргийн дугаар хүрэхэд бэлэн болсон байна. Та бүхэндээ хинтэй бүгд болж урансан үйл явдлын мэдээллээс сүрэх гээд бэлэн болсон байна. Эхний мэдээлэл тахаарлаа хандуулна. За улсын бүртгэлийн байгууллага 3 сарын 1-ний өдрөөс үндэсний энгийн цахим гадаад паспортын захиалгыг авч эхэлсэн. Төгөл өнөөдрөөс цахим паспортыг ирээдүйд олгож эхэллээ. Үндэсний энгийн цахим гадаад паспорт буюу e-паспортыг хэрэглээ нэвтрүүлэхээр энэ сарын 1-ээс захиалга авч эхэлсэн. Тэгвэл өнөөдрөөс цахим гадаад паспортыг нийслэл орон нутаг даяар олгож эхэллээ. Аймгийн хэмжээнд өнөөдрийн байдлаар 30 орчим иргэн тус паспортыг захиалаад байгаа бөгөөд анхны хэрэглэгчдийн төлөөлөл болох 2 иргэнд цахим гадаад паспортыг нь гартуулан өглөө. Хинтэй аймгийн жил дунджаар 500-аас дээш хүн гадаад паспортыг захиалдаг байна. Харин шинээр нэвтрүүлж буй паспортнаас одоогийн байдлаар өдөрт 10-аас 20 хүн захиалга өгч байгаа юм аа. Энэхүү цахим гадаад паспорт нь эхний хуудсан дахь мэдээллийн хэсгийг чивчүүлснээрээ энгийн паспортнаас ялгаатай бөгөөд хил гайлаар саадгүй төрөн шуурхай нэвтрэх буюу хилийн шаарлага нэвтрүүлэх ажилтнаар штампт оруулахгүйгээр сканер дад гарч орох боломжтой юм аа. Үүнээс гадна баримт бичгийн аюулгүй байдлыг хангах хуурамч бичиг баримт бүрдүүлэхээс зайлсхийх зэрэг олон талын ач холбогдолтой бөгөөд энгийн гадаад паспортнаас олон буюу 2 хуудастай гараа давааталтай байна. За сая өнгөрсөн 2 жил бол ковидын улмаас бол харцангуй паспорт захиалт бол бага байсан. За энэ жилээс бол паспорт захиалга бол одоо огцом нэмэгдэж байгаа гэж хэлж байна. Ер нь бол жилдээ нэг 500-аас дээш одоо гадаад паспорт бол өмнөх жилүүдэд захиалж байсан. 3 сарын 1-ээс хойш бол бид нар шин загвараар гарч байгаа. Цахим паспорт бол 30-аад иргэнд цахиалга авчаад байна. Энгийн паспорт бол мэдээж 60% иргэнд 3 сарын 1-ээс хойш одоо цахиалга өгчөд олгохдоод бэлэн болоод байна. За цахим гадаад паспорт гэдэг маань ерөнхийдөө одоо гадаад паспортыг хуурамчаар өвлөд гэмтэргээс урсан сэргийлэх зорилгоор бол e-паспортыг одоо олон улсад би болгож одоо ашиглаад хэрэглээнд нэвтрүүлээд 10 жил болж байгаа юм байна. За энэ одоо цахим гадаад паспортын стандартыг бол харьцаж авдаг олон улсын иргэний төсгийн байгууллага буюу IKEA гэж байдаг тийм. За IKEA-гийн нийтийн одоо төлхүүрийн санд бол Монгол улс 2021 оны 12 дугаар сард одоо 82 дахь гишүүн улсаар элссэн. За ингэж элснээр бол одоо яг e-паспорт одоо олон улсад хүчин төрөлдөр цахим паспорттай болох ийм боломжтой болсон гэсэн үг. Нэг иргэн 2 паспорт эзэмших боломжгүй юм. Харин шинээр захиалагдсан нөхцөлд хуучин гадаад паспортын хэрэглээ хугацаа зэрэгт ямар нэгэн өөрчлөлт орохгүй хүчтэй байна. Хэрэв хаяж гэлсэн гэмтэлсэн шалтгаанаар дахин авах бол цахим болон энгийн гэсэн 2 төрлийн паспортаа сонголтоо хийн захиалах боломжтой. Паспорт захиалснаас хойш 15 өдрийн дотор гарах бөгөөд хэрэв шинээр захиалах бол өөр төр улсын бүртгэлийн хилтэст хандах хэрэгтэй байна. Паспорт захиалахаар иж буй иргэдийн хувьд банкны карттайгаар ирэхэд хангалттай бөгөөд улсын бүртгэлийн хилтэс паспортын зургийг нь авч өгөх. За иргэд маань 2 гадаад паспорттой байх боломжгүй. За хэрвээ та өөрөө хүсэлтэд гарах юм бол таны өмнөх гадаад паспорт бол хугацаанд дуустал хүчинтэй. Хүсэлтэд гарах юм бол та 82500 төгрөгөд шаагаад энэ цахим гадаад паспортыг захиалах боломжтой байна. Манай паспортыг бол ийм мөнгөөр захиалах боломжтой байна. Мөн өөртөө ойрхон улсын бүртгэлийн хилт дээр захиалах боломжтой. Монгол улс олон улсын иргэний нэгдсэн байгууллагын нийтийн төлхүүрийн санд 82 дахь гишүүн орноор элссэн орсон. Ингэснээр олон улсын стандарт нийцсэн өндөр нууцлалтай гадаад паспортыг Монгол улсын иргэд ийхүү ашиглах боломж бүрдэж байна. Дараагийн мэдээ. Монгол улсад орчин цагийн төсөв төч үүсгэн байгуулагдсны 102 жилийн Монгол цэргийн өдөрт зориулан төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагуудын дунд уламжлал болгон зохион байгуулагддаг цэрэг спортын цогцлбар тэмцээн өнөөдөр эхэллээ. Энэ талаар хүмүүст анхаарлаа татлаа. Монгол цэргийн өдөрт зориулсан төрийн цэргийн болон хууль сахиулахын байгууллагуудын дунд уламжлал болгон зохион байгуулагдаг цэрэг спортын цогцлбар тэмцээн өнөөдөр буюу 3 дугаар сарын 15-ны өдөр эхэллээ. Уг тэмцээнд 9 байгууллагын 180 гаруй албан хагч оролцож байна. Тэмцээний нээлт нь цэргийн болон хууль сахиулахын байгууллагуудын дарга болон аймгийн удирдлагууд оролцсон юм а. Тэмцээн өнөөдөр гар бумгийн тэмцээнээр эхэллээ. За зөвсөсний 102 жилийн Монгол цэргийн өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх тухай аймгийн засаг даргын захирамж алсан. За уг захирамжаар бол одоо ойг тэмдэглэн өнгөрүүлэх ажлын хэсэг он одоо аймгийн цогт харгамжны хөтөлбөрийг баталсан байгаа. За өнөөдрөөс 3 сарын 15-ны өдрөөс тэмцээний нээлтийн харгамжийг зохион байгуулалаа. Одоо ингээд төрийн зэргийн болон хууль сахиулах байгууллагууд маань тосуултай нэг нэг тэмцээнийг хариуцсан зохион байгуулж байгаа. Ашин энэ зал нь одоо волейболын тэмцээнээр эхлэн явж байна. Мон одоо таалц шатар пауэрлифтинг буудлаг зэргийн 3 төрөл гэсэн тэмцээнүүд бол хөтөлбөрийн дагуу явагдана.
За Хинтэй аймагт үйл ажиллагаа явуулж байгаа төрийн зэргийн болон хууль сахуулах байгууллагуудын албан хаагчид болон тэтгэл зөвлөөнд байгаа зэргийн бэлтгэл үүрэгтнүүд мөн одоо Хинтэй аймгийн нийт эрчүүдтэй Монгол Улс зөвсөлтөч үүсгэн байгуулсан 122 жилийн Монгол зэргийн өдрийн баярын мэндийг хүргэе. Тус тэмцээн 16-ныг хүртэл буюу 2 өдрийн турш зохион байгуулагдах юм. Өнөөдөр гар бөмбөг, дартс, шатрын тэмцээнүүд болохоор маргааш буудлын зэрэгжилтийн спортын 3 төрлийн тэмцээнүүдээр тус тус үргэлжлэх юм а. Дараагийн мэдээ. Хинтэй аймгийн отон сургууль болох Хэрлэн 4-р сургууль шин залтай боллоо. Спорт залныхаа нээлтэнд зориулж тус сургуулийнхан уу юуийн төгсөгчдийнхээ дунд сагсан бөмбөгийн нөхөрсөг тэмцээнийг зохион байгуулсан юм а. Хэрлэн 4-р сургууль нь улсын төсвийн хөрөнгө оруулалт болох 1 тэрбум 300 сая гаруй төгрөгөөр шинэ спорт залтай боллоо. Тус спортын шинэ залны нээлтэнд зориулж сургуулийн үеийн төгсөгчдийн дунд төгсөгчдийн ур шалгаруулах нөхөрсөг сагсан бөмбөгийн тэмцээнийг зохион байгуулсан юм. Мөн Хэрлэн 4-р сургуулийн 20 жилийн өнгөрч 2021 он тохиосон бөгөөд тэр үеэр цар тахлаас шалтгаалan ойн баяра өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүлж чадаагүй. Тиймээс шинэ залтай болж байгаа холбоотойгоор төгсөгчд өөрсдөө энэхүү төгсөгчдийн ур шалгаруулах тэмцээнийг зохион байгуулахыг санаачилсан байна. За манай 4-р сургуулийн спорт зал бол одоо улсын төсвийн хөрөнгө оруулалт болох одоо юу 1 тэрбум 300 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар одоо энэ зал маань бол ашиглалтанд ороод байна. Тэгэхээр энэ спорт залны нээлтийн үйл ажиллагаанд одоо төгсөгчдийн дундах сагсан бөмбөгийн тэмцээн бол өнөөдөр амжилттай зохион байгуулалт эхэлж байна. Одоо энэ төгсөгчдийн маань санаачлагаар одоо энэ тэмцээнийг бол одоо анх удаагаа ингэж зохио явуулж байгаа. Тэгэхээр чаашид бол одоо уламжлалт болгоод зохио явуулъя гэсэн үл санал бол төгсөгчдөө мас ингэж бол гарсан. Энэ удаагийн одоо энэ тэмцээнд бол 2005 оноос хойш 21 төгсөгч бол ирээд байгаа, төгсөгчд ирээд байгаа. Тэгээ 2 өдрийн турш одоо хүүхэд насаа дурсан ш, тэ. Одоо дурсамжтай одоо энэ өдрийг үл өнгөрүүлэх тийм сайхан өдөр бол болон гэдэгт бол ихтгэлтэй байгаа. Төгсөгчд маань ч гэсэн одоо сэтгэл өндөр байна. Спорт залын маань одоо Улаанбаатар хотын Ops Contraction хувьцаа компани бол энэ залыг барьж бол ашиглалтанд болоод оруулаад байна. Төгсөгчдийн ур шалгаруулах сагсан бөмбөгийн тэмцээнд 2005 оноос хойших төсөлтийн 380 гаруй төгсөгчд оролцож хурд хүч авахалцсан байгаа сөрөнгөрсөлдлөө. Олон жилийн дараа уулзч буй төгсөгчд хэдийн сургуулийн огоороо уулзаагүйч шин заландаа спорт тэмцээнээрээ дамжуулан уулзалтж байгаадаа энхүү баяртай байлаа. Сайхан байна. Шин заланд тоглоод одоо шин залтаа болж байгаа маань ер нь өнөрөө уулзаа сайхан байна уу? Тий. Сайхан дурсамжтай нэг 2 өдрийн өнгөрөх гээд ирчээ л байж байна. Төгсөгчдийн авраг шалгаруулах сагсан бөмбөгийн тэмцээний октин багт 1-р байрыг 2016-ны төгсөлт, 2-р байрыг 2017, 3-р байрыг багш нарын баг тус тус эзэлжээ. Харин эрэгтэй төрөлд 1-р байрыг 2015, 2-р байрыг 2016-ны төгсөлт, 3-р байрыг 2012-ны төгсөлтөд тус тус эдэлсэн байна. Хэрлэн 4-р сургуулийн ирэхүү төгсөгчдийн аврагаа цаашид уламжлал болгон зохион байгуулахаар төлөвлөд байна. Дараа мэдээ. Монголчуудын хувьд хүн амын дийлэн ковид илүүдэлжинтэй байдаг учраас орон даяар энэ жилдээ эрүүл жиндээ хэмээх томоохон аяныг нэгэн зэрэг өргөнөллөө. Өнөөдөр Хинтэй аймгийн эрүүл мэндийн байгууллагууд энэхүү аяныг нээж өглөөний дасгалыг зохион байгуулсан юм а. Дэлхийн нийт жил бүр 41 сая хүн халдварт бус өвчний улмаас нас барж байгаа ба энэ нь нийт нас баралтын 74% эзэлж байна. Өрдчлөн сэргийлэлтийг үр дүнтэй хэрэгжүүлэхгүй бол 2030 он гэхэд нийт нас баралтын тоо 52 сая хүрэх эрсдэлтэйг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тооцоолж гаргаад байна. Халдварт бус өвчнийг үүсгэж буй анхдагч эрсдэлт хүчин зүйлс нь зохисгүй хоол, дарих тамхины хэрэглээ, хөдөлгөөний хомсдол бөгөөд эдгээр нь цаашид илүүдэлчин тархалт, цусны даралт ихсэл зэрэг завсрын эрсдэлт хүчин зүйлсийг бий болгож улмаар өвчлөл нас баралтад хүргэдэг байна. Тиймээс Монгол Улс энэ 2023 онд энэ жилдээ эрүүл жиндээ аяныг орон даяар өргөнүүлэхэр боллоо. Үүнд Хинтэй аймаг нэгдэж эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлэг уламжлалт санаа авахын эмнэлгүүд хамтран нээлтийн үйл ажиллагааг өнөөдөр зохион байгуулж өглөөний дасгалыг хийсэн юм. Ерөнхийдөө Монгол Улсын хэмжээнд одоо нэгдсэн бодлого алсын хараа 2050-ыг батлаад хүн амын дундаж наслтыг 2050 он гэхэд 82 төрнө гэсэн зорилт тавьсан байгаа. За энэ гол одоо биднэрт нөлөөлж байгаа тулгарч байгаа одоо бэрхшээл үл ялцгүй хүн амын дунд зохион тохиолж байгаа халдвар тус өвчний нас баралт гэж байна. За манай аймгийн хэмжээнд 2022 оны жилийн байдлаар бол 76 буюу одоо улсын дунджийн түвшинд хүн амын дундаж наслт явдаг. За энэ зорилтыг одоо дэвшүүлэхэд эрүүл мэндийн яамнаас бодлогоор одоо хүн амын дунд хөдөлгөөний хомсдлоос үрдэн сэргийлэх, халдвар тус өвчнийг бууруулах, за тархалтаа сэргийлэх ийм ажлуудыг үе шаттай зохион байгуулж байна. За түрүү жил бол эртч Монгол аяныг зохион байгуулад хүн амын дунд бас ажил үйл ажиллагаа зохион байгуулсан. За энэ жилийн хувьд бол энэ жилдээ эрүүл жиндээ буюу одоо яг хөдөлгөөний хомсдлоос сэргийлэх ажлуудыг үе шаттайгаар зохион байгуулахаар удирдамж гараад уриалгаа гараад ингэ явж байна. За энэний хүрээнд манай аймгийн хэмжинд бол нэгдсэн төлөвлөгөө гаргаад
байгууллагуудыг өөрөө ямарчсан суугаа ажилд албаа агшдаг хөдөлгөөний хамтлаг сэргийлэх ажлууд мембер нөхцөхөн байгуулж байна. За өнөөдөр ингээд нээлттэй эрүүл мэндийн салбараас эхлэе явж байна. За дараад нь бол сумын хэмжээнд мэдээж хүн амын дунд идэвхтэй хөдөлгөөний хураалгах энэ ажлуудыг зохион байгуулна. За бид бүхэн өмнө ч гэсэн бас яг идэвхтэй хөдөлгөөний зохион байгуулжсэн бас үр дүнгээ тооцоход их төвөгтэй. Хүмүүс маань яг тухайн хэмжээнд яг нэг хураалга баягаар ингээд ирчээл тэгээл ингээд яг нэг хөдөлгөөний хамслаас бүрэн гарахгүй суугаа байдлаас тэрнээс үүсчих хүндрэлээс сэргийлж чадахгүй ингээд яваад. Тэгэхээр яг хүн амынхаа хүмүүстэй бид нар юу гэж уриалж ирэхлээр өөртөө тохирсон дасгал хөдөлгөөний сонгооч ёог вэж болно, фитнес вэж болно, арабик вэж болно, зам багдгүй эрчимтэй бүр хийх юм бол бокс, теннис, бадминтон гэх мэт. Тэгэхээр яг энэ аймгийн хэмжээнд жижиг жижиг үйл ажиллагаа явуулж байгаа нийт юмны нэмэр спортыг хөгжүүлж байгаа энэ бүлүүбийнхээ үйл ажиллагаанд сурчлаа. Тэдэр дээр өөрснөө яг хүссэн цагтаа, хүссэн боломжтой үедээ хүмүүс дасгал хөдөлгөө хийгээд байгаа. Тэр боломжууд нь сонголтуудын илүү өх ийм ажлуудыг хийхээр төлөвлөж байна. Монгол улс иргэдийнхээ эрүүл мэндэд анхаарч олон шатаараатаа аюунуудыг өрнүүлж байгаа. Тухайлбал өнгөрсөн жил эртэж Монгол аяныг өрнүүлсэн бол энэ жил уг энэ жилдээ эрүүл жинд аяныг өрнүүлж байна. Аяны хүрээнд аймгийн мэндийн спортын газарт өглөө бүр 6 цагаас мөхийн хариу урсгал төрийн бас байгууллагын тэргүүн арван жаргал багш бис сэргээх сонголтын болон идэвхтэй дасгал хөтөлбөрийг зааж хэлэх юм а. Хамгийн гол нь одоо манай Монгол улсын хэмжээнд аль болохоор иргэнэ эрүүл байлгахын тулд ингээд аль болохоор тогтмол ингээд аянуудыг зохион байгуулж байна. Бидэн одоо эрүүл эртэж Монгол аян зохион байгуулагдсан. За энэ жил одоо бас гадуур дулаарч эхэлж байна. Цаа уйлрал сайхан болж байна. Тийм учраас энэ жилдээ эрүүл жиндэ гэдэг энэ аян эхэлж байгаа юм байна. Одоо энэ аянтай холбоотой ер нь бол манай аймгийнхан нэг үеуд бол маш их сайхан өглөөрт тусдаг болсон байна. Голын айл зугаалга, дуу унах, заал мааланд чөлөө тоглолтууд хийхэд ингээд чөлөө энэуд иргэний эрүүл мэндэ хамгаалах чиглэл нь л агсан байна. Тэгээ энийг өшөө идэвхжүүлээд тууштай болгоод өөрөө өөртөө хяналтаа тань тавиад за өнөөдөр миний ачаал ихтэж гэнүү багтаж гэнүү гэдгээ тогтмол тавиад хянаад өшөө энийг тууштай хэрэгжүүлэх нь л их чухал байна. Тууштай байж байгаа нь л урт удаан хугацаанд явж байгаа үр дүн гардаг учраас энэ тал дээр бид нар манай иргэд нүлээс анхаарч өгөөсэ гэж хүсэж байна. Өглөө болгоны 6 цагаас 7 цаг хүртэл нийтдээ 60 минутын цаг байж байна. Манайх мөнхийн хайрын урсгалны төрийн бас уулах ажиллалдаг. Энэ төрийн бас уулах маань болохоор иргэдэд нэг эрүүл зөв хооллох, эрүүл зөв амрах, тэгээд эрүүл зөв хөдөлгөөн гэсэн одоо яг энэ чиглэлд төрөл ажиллагаа явуулж ингээд төртөө хамтарч ажиллаж байгаа. За ер нь 2010 оны 6 сарын 15-наас эхлээд баг ингээд 10 Монгол улсын хувьд хамгийн дийлэнх хувь нь илүүдэлжинтэй байдаг. Тиймээс Монгол улс энэ жил дээрх аяныг өрнүүлэхээр болж байна. Тиймээс албан байгууллага аж ахуйн нэгжүүдийн ажилчдаа дээрх аянд нэгдүүлж идэвхтэй дасгал хөтөлбөрийн хийлгэхийг аймгийн эрүүл мэндийн байгууллагуудаас уриалж байна. Мэдээллийн хөтөлбөртэй хамтаага та хүн дээрлээ өргөжлүүлэн бото мэдээлэлд анхаарлаа төвлөнө. Хинтэй амт баригдчихгүй томоохон бүтээн байгуулалтын нэг нь хаа хинтэж болгоом барилга тус барилгын суурэ тавснаас хойш 11 жил өнгөрсөн бөгөөд гүйцэтгэгч компани хариуцлагагүй байдлаар шалтгаалan өнгөрч оны 3 дугаар сард гэрээг цуцалж дахин тендер зарласан. Тус тендер чандмун тал хариуцлагатай хувьцаат компани шалгарч ажиллаа эхлүүлснээр барилгын ажил үргэлжилж байна. Одоогийн байдлаар талбайд 80 сүн ажиллаж байгаа бөгөөд цахилгаансан халаалт дулаан агаар салхивч ажил бүрэн дуусч дотоод цэслэх ажил хийгдэж байна. Хил гайл нэгдэж бараа материал татан авалт хивэн явагдаж байгаа тул барилгын ажлыг энэ оны 6 дугаар сарын 30-нд дуусгаж хүлээлгэн өгнөгдөө чандмун тал хариуцлага тавьцсан компани зүгээс хэлсэн юм а. Аймгийн удирдлагын зүгээс 100 жилийн ойгоо шинж улахтаа тэмдэглэх зорилготой байгаа тул ажлыг шуурхалах тал дээр онцгойлон анхаарлаа хандуулж санхүүжилтийг саадгүй болгох тал дээр анхаарч байгаа юм а. Хаан хэндиж чуулгын барилга нийт 600 үнийн судалтай, нийт 78 өрөө тасалгаа, жижиг 9 залтай бөгөөд орон нутгад баригдаж байгаа томоохон бүтээн байгуулалтын нэг юм а. Лав гаргийн мэдээллийн хөтөлбөрт та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээллийн хөтөлбөрөөр эргэж уулзъя.